Элвей Энтертайнмент. Абсолют Пикчерс. Бохог фильм үзүүлж байна. Би дохноо авч явахаар ирсэн. Тэгээд л би тэр чамайг танихчгүй, мэдчихгүй. Намайг бодвол бизнесмен. Гарал зэрэг боддоо. Найз нь хөрөнгө оруулалттай санахгүй байх яах вэ? Хүний найманы зөвлөс болсон бүх хүмүүс хууртагдаад хил давсан гэж бодож байна. Та надад тэгээд дөрөн сайд өгөх юм. Нэг л өглөө түүнийг үл таних ёртөнц өгтөн. Монгол улсын дагнуулын ерөнхий газар номер 29-өсөд амжилттай хэрэгжиж дараах үр дүнд хүрсэнийг удаадрын шинжилгээнд хүргэж байна. Шалгагдсан дээжийг авсрах уу? Уучлаарай намайг. Би ч юм мартацсан. Надад тухцаа өгөх юм бол бүх юм уучих юм даа орно. Ер нь бол ажлын хариуцлага алдсан хүн ажилласаа халагдаж болно шүү дээ. Үдээр харсан ч итгэж болохгүй амьдрал. Би түүнийг тэр нэгэн орой анхаарсан. Би нүдийн харахыг, үсийн өнгөрлөхийг, гарт нь хүрхийг, дууг нь сонсхийг, би уруулын амтлахыг хүссэн. Бүр дэндүүх хүссэн. Би түүнд ухаангүй дурлчихсан. Тэр зөвхөн минийх л байх ёстой. Дурлалын гэмт хэрэг. Сара Бэмэрэн. Удахгүй дэлгэцнэ.